Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэнд хүргэе. Та бүхэн сайхан амарцгаасан уу? Энэ 7 өдрийн туршид хамт байсан та бүхэндээ баярлалаа. Өнөөдөр ч гэсэн хамтдаа эзний үгийг уншиж бас амьдралдаа хэрэгжүүлцгээе. Өнөөдөр хамтдаа 2-р Филиппой номын 2-р бүлгийн 1-с 11-р эшлэгийг уншицгаая. Тиймээс Христ дотор ямар нэгэн зоригжуулал, хайрын тайвшрал, сүнсний нөхөрлөл, инэрэнгүй болоод дөрөв сэтгэл бий бол адил сэтгэж, адил хайртай байж, нэгдэн нэг бодолтой байж, баярын минь гүцээ, юугч амьж санаархал, эсвэл ихрэхэг зангаар бүхий, харин даруугаар бие биенээ өөрөөсөө дээр гэж үзэж, хүн бүр өөрийн ашиг сонирхлыг бус, харин бусдын ашиг сонирхлыг хар. Өөр хоорондоо Христ Есүс байсан тийм бодолтой бай. Хэдийгээр тэрээр Бурхны дүр байсан ч Бурхантай тэгш байхыг булаах гэсэнгүй, харин өөрийгөө юу ч үгүй болгон боолын дүрийг авч хүнтэй адил болжээ. Хүн төрхийг олсон тэрээр өөрийгөө мөхс болгож үхэлд загалмай үхэлд хүртэл дуулууртай байв. Тиймээс ч Бурхан үлэмжийн дээдээр түүнийг өргөмжүүлсэн бөгөөд аливаа нэрнээс дээд нэрийг түүнд сойрхов. Энэ нь Есүсийн нэрэнд тэнгэр, газар дээр, газрын доорх бүгд өвдөг сөгдөж. Бурхан эцгийн алдрын төлөө Есүс Христ бол эзэн гэж хэл бүхэн хүлээн зөвшөөрхийн учир ажээ гэсэн. Амен. Өнөөдөр Филиппийн номын бидний уйсан энэ ишлэлээр дамжуулан эзэн намайг дурагчд байцгаагарэ гэж биднийг уриалж байгаа. Бидний их эзэн бүхэл үг ярэ үйлсээр биднийг өдөр бүр хөтлөн дагуулдаг. 2-р бүлгийн 1-р ишлэлээр хэрвээ та нар Христ дотор байгаа бол ариун сүнсний нөхөрлөл дотор байгаад бол таны дотор эвэрэнгүй сэтгэл, өрөвд сэтгэл байгаа бол адил сэтгэж, адил хайртай байж, нэгдэн нэг бодолтой байж, баярын минь гүцээгээр л гэсэн. Бидний эзэн яг юунд баярлаж хөөрдөг юм болов? Бид Христ итгэснээр бидний амьдрал өөрчлөгдөн шинжлэгдэж, бид өдөр бүр түүнтэй адилхан болж өөрчлөгдөх ёстой. Энэ өөрчлөлтөнд бидний эзэн магтгүй баярлдаг баг. Тэгээд цааш нь юу ч амьд санаархал эсвэл ихрэхэг зангаар бүү хийгээрэй. Харин даруугаар бие биенээ өөрөөсөө дээр гэж үзэж, хүн бүр өөрийн ашиг сонирхлыг бас харин бусдын ашиг сонирхлыг хар гэсэн баг. Бид бусдын ашиг эрх ашигт анхаарлаа хандуулахын тулд өөрийнхөө ашиг сонирхол амжилт бүтээлийг хоош нь тавих үед Бурхан алдаршиж яадаг. Бидний эзэнд бүхэл эрх мэдэл нь байсан. Гэхдээ биднийг хайрлсан тэр хайрынхаа улмаас тэр бүх эрх мэдлээ хоош нь тавьж загалмайн хүлд хүртэл тэр дуулууртай байсан гэдэг. Тэр хизээж өөрийнхөө хүслийг дөрөнд нь тавьж байгаагүй. Гэхдээ бид нэр гисмэн цэцэрлэгт эзэн яг цовдлогдохоо өмнө залбирсан залбирал эзэн минь Бурхан минь энэ аягийг надаас зайлуулаач гэж залбирсан байдаг. Үнэхээр хэцүү зүйл туулна гэдгээ мэдсэн учраас тэр өвдөл шаналтыг мэдэрдэг хүн байсан учраас магадгүй ингэж залбирсан. Гэхдээ л бидний эзэн гэхдээ л энэ миний хүсэл биш Бурханы хүслээ шийдвэрлэгэ гэж Бурхан бүх зүйлийг тавьж өгч. Тэр даруй байдал гэдэг бол бүх зүйлээ эзэнтэй, бурхантай хуваалцдаг. Энэ чанарыг л даруй байдал гэдэг. Бид баяр гуниг зовлон амьдралынхаа бүгд том жижиг асуудлуудаа бурхантай хуваалцчих хэвээр. Бурхантай хуваалцдаг тэр хүнийг л даруй зүтгэх зүрх сэтгэлтэй хүн гэдэг. Хүн төрхийг олсон тэрээр өөрийгөө мөхс болгож, үхэл загалмайн үхэлд хүртэл дуулууртай байж чадсанаа
түүнийг бурхан дээдийн дээдээр өргөмжилсэн. Бид нэр татарч гэсэн өнөөдөр үнэхээр үхүүлэх ёстой маш олон зан чанарууд бидэн дотор байдаг. Амиа боддог, эрхрэгдэг, эрх мэдэл, амжилт бүтээлийн төлөө хүсн тэмүүлдэг. Энэ бүхэл байдлыг бид Христ дотор үхүүлэх ёстой. Магадгүй таны дотор ч гэсэн ийм зан чанар байвал та өнөөдөр бас тунгаан бодно. Бодоорой. Надад ч гэсэн зөндөө тийм чанарууд байдаг. Гэтэ өдөр бүр Бурхан биднэрт та хамт байж бидэнд бас урам зоригийг өгж биднийг бас өдөр бүр шинчлэн өөрчилдөг гэдэг нь юутай гайхалтай зүйл вэ? Түүнийг тиймээс Бурхан үлэмжийн дээр түүнийг өргөмжлсөн бөгөөд альва нэрнээс дээд нэрийг түүнд сойрхсан гэсэн. Өнөөдөр Есүсийн нэрнээс илүү дээд нэр гэж энэ ертөнцид байхгүй. Тийм ч учраас Бурхан миний хүүгийн нэрэнд итгэсэн хүн болгон харагданаа л гэсэн. Бидэнд өөхөх тавилантай байсан бидний гмийн тэр шийтгэлээс чөлөөлж бидний мөнхөд Бурхантай хамт амьдруулахаар Иесус Христ энэ ертөнцид ирсэн. Тэгээ түүний нэрэнд итгэсэн хүн болгон аврагдана гэж би бичээс хэлдэг. Тэгээд энэ Иесусийн нэр нь тэнгэр газар дээр газрын доорх бүгд өвдөг сүгдөж Бурхан эцгийн алдрын төлөө Иесус Христ бол эзэн гэж хэл бүхэн хүлээн зөвшөөрхийн учир байв. Түүний нэр юутай агуу нэр вэ? Бид Бурханыг хайрладаг л бол бид хүмүүст үйлчлэх ёстой. Энэ үйлчлэлээр дамжуулаад бидний эзэн алдаршчээдэг. Тийм ч учраас өнөөдөр та ямар ч ажил төрөл хийсэн, бас ямар ч сургууль сурж исэн зөвхөн Иесусийн алдрын төлөө хийгэрээ гэж эзний өг өнөөдөр бидэнд ятгах чагаа.